Байна уу? Байна уу? Аа, сайн байна уу? Уянга мөн үү? Мөн байна. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрүүлж байна уу та? Оо, сайхан. За, тантай өнөөдөр нийслэл Улаанбаатар хотоос Удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Энэ өдөр манай радиогоор дамжуулаад таны бас төрсөн өдрийг тохиолдуулаад таны хайртай эгч Отгон дэлгэрээс нь мэндчилгээ илгээсэн байгаа. Аа, ямар гоё юм, баярлалаа. Тийм, эгчийн илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээн сонсох боломжтой байна уу? Боломжтой. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хайртай дүүдээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг дүүдээ хүргэе. Миний дүү сайхан нэмсэглээрээ ирээдүгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг энэрч, уярал хайраар орчлонг зөөлөж яваарай. Гэр бүлээ сайн сайхан авч яваарай. Мундаг дүүгээрээ эгч нь үргэлж бахархдаг шүү. Оройтож бас дүүдээ мэнд хүргэсэн бол эгчийгээ уучлаарай. Аз жаргалын үүд хүн бүхэнд нээлттэй, асар энэхэн хорвоод мөрөө үлдэх чамтай, амьдрал хэмээх орон зайд чихүүр дэвэн дүүлнээсээрээ дүүдээ гэр бүлдээ аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Ухаалаг хөөрхөн дүүдээ хязгааргүй хайртай шүү гээд дууч Өлзийсайханы дүүтэйгээ дуулсан үүрдийн эгч шиг хэмээх эгч дүүсийн тухай сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа эгчийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдрөө тохиож байгаа хайрт дүү Уянгаадаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Оройтож бас мэнд хүргэсэнд эгчийгээ уучлаарай. Мундаг дүүгээрээ үргэлж бахархаж явдаг шүү дүүдээ. Аз жаргал хамгийн сайхан бүгдийг хүсье, хайртай шүү гээд хайртай эгч Отгон дэлгэрээс нь илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Сайн. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдан үлдэх юм аа. Энэ мөчид танд хайртай эгчдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Байгаа байгаа. Эгчдээ маш их баярлалаа гэж хэлээд, тэгээд яах байгаа юм бол доо гэж бодож байсан. Тэгээд эгчдээ ахдаа бас нөгөө гурмын бай гэж хэлье. Яг миний өдрөөр гурмай. Оо, ямар гоё. Ахаж байсан.. Баярын мэнд хүргэе. За тэгэлгүй яах вэ? Таных амьдралд бас энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. Оройг сайхан өнгөрүүлээрэй, сайхан амраарай та. За баярлалаа. За маш их баярлалаа. За хайртай шүү гэж хэлье. Тэгэлгүй яах вэ, баяртай. За баярлалаа.